Сайн байцгаана уу? Би та нарт нэгэн бараг сүүлчийн байж магадгүй сануулга хүргэх гэж байна. Тэгэхээр дөнгөж саяхан тэргэл улаан саран өдөр тохиосон тэр бол яг үнэндээ нийлх монголчуудын гэх юм уу да. Тэгээ нийлх монголчуудын түүнд одоо хэн орох вэ гэх юм бол одоо Адамыг үүсэх үед аль эсвэл одоо дуу үг цасан охинтойгоо шинэ жил эхлүүлэх үед буюу дөрөвдөгчийн нэр нь өөрөөр хэлбэл 1 2 3 нь бол Ахмад үе, 4 5 6 нь бол хүн төрлөختний түүхэнд нийлх балчир үеийн тодруулж хэлэх юм бол унаг даагны үеийн түүх өв соёлын шинэ онтоод хамаарч байгаа гэж таних хэрэгтэй. Өөрсдийгөө өвөг дээдс гэж таниад байгаа. Та нарын өвөг дээдс бол нэлхас хөгшин нэлхсууд л байгаа. Тэгэхээр би та нарт юу сануулах гээд байгаа юм бэ гэхээр сав шим ертөнц гэдэг бол сарны гадарга дээр танигдж байдаг зүйл. Сав шим ертөнц. За тэгэхээр сав шим ертөнцийг газар дэлхий дээр одоо төсөөлөх юм бол байнга дүүрэн байдаг сав шим ертөнц бол далаа. Бүгдийн нүдэнд харагдаад байнга дүүрэн цэлэлзээд цунамидаад галтуул эргээр нь одоо дэлбрээд дүрлзэж асаад халуун магам гал усны гашуун зовлонг бол далаа байнга л өдөөж байдаг. Тийм ээ? Далаа бол одоо гал усны гашуун зовслонгийн мөнгөний үүр. Тийм ээ? Харин тэр далаагаас их газарч шилжсэн амьдрал бол гетдуудын амьдрал, маяачуудын амьдрал, зүүн Азийнхны амьдрал, хойд урд Америк твийн амьдрал бүхэлдээ мөн түнчлэн одоо энэтгийн төвдийн амьдрал. Яагаад ингэж нэг хэсгийн дурдчаад нөгөө хэсгийн дурдахгүй байгаа юм бэ гэхээр нөгөө хэсэг нь их газраас далаа руу чиглэсэн үйл хэргийг явуулдгаараа онцлогтой өөр байдаг. Жишээ нь энэтгийн далаа нь колоничлал гэж байдаггүй. Энэтгийн далаа нь эсвэл энэтхэг орныг колоничлал гэж байдаггүй. Америкийн колоничлал гэж огт байгаагүй. Тэгвэл та нарын ойлгож байгаагаар Хятадын колоничлал гэж их газарт ердөө байгаагүй. Огт байгаагүй. Эзэнт гүрнээ байгуулж амжаагүй. Мөн түнчлэн хувлаа эсвэл сорхогтой хатны хөө Клюген хаанчлал эзэнт гүрний түүх гэж их газарт тимч дуулантай юм байхгүй. Тэгэхээр сав шим ертөнц гэдэгт бол тэр сав шим гэж байгаагаараа өрмөгц орон зайг зааж байгаа юм. Жишээлбэл хүний бие дээр ярих юм бол сав шим ертөнц гэвэл хүнд сав шим сав эрхтнүүд байдаг. Сав эрхтнүүд. Өөрөөр хэлбэл хүндий дотроо одоо дүүрч дундарч байдаг ийм эрхтнүүд байдаг. Түүний тоонд жишээ нь элэг орно. Элэг юугаар дүүрч байна вэ гэдгээс хамаарат элэг эрүүл байх эсвэл элэг бохирдлоор дүүрэх асуудал байна. Цэсний хүүдээ орно. Мэдээж та нар идэж байгаа сайн муу хоол хотоодонд орж байгаа нь мөн л тэр сав ертөнцийн хүний бие дотор байгаа сав эрхтний тогтолцоог харуулж байгаа. За тэгээ нарийн бүдүүн гэдсэж байд юм уу? Тэгж ярих юм бол та нарын судас хүртэл сав шим ертөнцөд хамаарна. Тэгэхээр энэ далайн айсаас ангид байгаа сав шим ертөнц гэдэг бол амьд байж үргэлж амьдын ертөнцтэй холбоотой байдаг үйл процесс болно. За тэгвэл далаа гэдэг бол сүнсэн байнга одоо мөхөл сөөрөлд өртөж байдаг ийм ертөнцийг далаа нь сав шим ертөнц гэнэ. Тэгэхээр далайн сав шим ертөнцөд жишээ нь яг одоогоор юу ордог вэ гэвэл далайн төвшнээс доош байгаа бүх газар зүйн байрлалыг сүнсэн ертөнц гэж нэрлэж байгаагаар танигдана. Жишээ нь их газрын гүнд далайн төвшнээс доош оршин байгаа бүх газар зүйн байрлалыг сүнсэн тэнгис гэнэ. Түүний дотор Монголд ч сүнсэн орон зай бий. Ягаад тэгэхээр далайн төвшнээс доор оршин байх тийм орон зай бий. Харин тэр далаа нь өөрөө төвшингээ алдаад одоогийн номхон далаа руу орцсон байгаа болохоос биш
Эртний далайн ёроолууд бол монголоор дүүрэн тэрнийг ондоо ихийн жирэмсэн ирээд күүгээ төрүүлдэг газар гэдэг. Тэгэхээр энэ ондоо ихийн жирэмсэн байх байдлыг бол далайн галтуул гэж ойлгох хэрэгтэй. Түүний магм ямар сөөрүүлэх чанартай байна уу? Тэр сөөрүүлэгч нь эргээд бас үржил шимэг өгдөг тал байдаг. Тиймдээ далайн айс авийнхан далайн эргийнхэн нэг юм ам зогоогоод байгаа. Гэхдээ заавал сүрч байж сэргэн мандна. За тэгвэл огт сүрдэггүй асуудлын талаар ярив. Огт сүрдэггүй. Тэгэхээр сүрдэг ба сүрдэггүй хоёр ертөнц бол эрүүл ба өвчтөй эд эрхтэн шиг эсвэл цэвэр ба бохир орчин шиг тийм л үйл процессор танигддаг. Тэгэхээр монголчуудын үхэн сөөрн мөхөн сонин гэдэг үг бол ерөөсөө өчүүхэн төдий бохирлаас эхэлдэг гэж таньдаг. Тэрнийг нь монголчууд бузар гэж нэрлэсэн. Бузар. Шинжлэх ухаанд болохоор нөгөө бузрыг нь таниад 3 ангилсан. Нин, бактери, вирус. Тэгэхээр хамгийн эртний вирус бол 4 тэрбум жилийн настай. Тэгэхээр энэ орчлон ертөнцид бүх юм үйсэн бүрэлдэхтэй л ерөөсө бактерийн вирусыг хамт үүсгэж байсан. Хэн анхдагч вэ? Хэнд илүү идэвхтэй вэ гэдэг асуудал яригдаж болно. За ингээд дахиад эргээд сарны тухай ярих юм бол сар гэрдээр дүүрчил байвал сав шим ертөнд цэнгэг усаар дүүрж байна. Цэнгэг усаар. Харин сарны гэрэл илүү гэрлээ алдаж байвал байн алдсаар байгаа. Та нарын яг тэсэн ядан хүлээж байгаа. Тэр өхөр сарын бүтүүнийг угтах юм бол та нар Монголын цагаан сар дуусаж хомсдож үгүй болсон хойно аль эрт Гэттийн хар сар мандаж байх цаг үед аль хэдийнэ та нар далайн түвшнээс доош сүнсэн мөксөн орон зай руу орцсон цаг үед битүүлж байгаа. За тэгэхээр битүүн гэж юу юм бэ гэх юм бол нэгэн цикл үйл явцын төгсөх ажиллагааг хэлж байгаа юм. Энэ бол эхлэл биш, төгсгөл. Тэгэхээр юу болж байна уу гэхээр та нар хэдэн үеийн шуудхан хэлэх юм бол 3.8 тэрбум жилийн өмнөх далайн соёл иргэншлийн эхлэлийн төгсгөлийг жил болгон хийж байгаа. Хамгийн эртнийхээр ярих юм бол яагаад 3.7 гэж гэхээр 8 гэж гэхээр 3.8 тэрбум жилийн өмнө гэхээр 3.7 тэрбум жилийн өмнө төргийн соёл иргэншил далайн эрэг орчимд эсвэл тэр үеийн далаа цэнгэг ус далаа байсан. Анх бохир устай далаа үүсгийн өмнөх нь төргийн соёл иргэншил эхэлсэн байдаг учраас 37 он гэдэг нь аврагдах процессын хамгийн сүүлчийн шат болдог. Түүний дараах 38, 39, 40 гэсэн 3 жил бол яг үнэндээ 37 онд эхэлж байгаа үйл явцад нэгдэхүү эсвэл эс нэгдэхүү гэдэг процесс явагддаг. Тийм болохоор 1237 оны дайны ялалтыг Өгөөдэй хаан Гэттийн нутагт хийж байж 1240 онд дөрвдийн дөргөн хатан Гэттед эртний монголчуудын Гэттийг захирсан хаанчлалыг өргөжлүүлж чадсан. Тодруулаад шууд хэлэх юм бол Богдзанхуйн ээжийнх нь үйл хэргийг дөргөн хатан 1237 оны Өгөөдэй хааны ялалтын залгамж үйлдэлээр 1240 онд дөрвдийн дөргөн хатан Гэттед Их Монголын Нэзэн хатан хааны зарилэгт гэрэлт самбар басгаж байсан. Гэрэлт көшөө басгаж байсан. Яагаад самбар гэрэлт көшөө гэж байна уу гэхээр энэнийг Гэттийн нутагт шавартын нэрний шинэ
алтан эренг эхлүүлж байгаа учраас шавар самбар дээр энэ бүгдийг тэмдэглэн үлдээсэн. Яахан Хиттийн нутагт алтан, мөнгөн, күрэл, төмөр, ган эрдэнэ, 9 эрдэнийн самбар үлдээх билээ, эсвэл гэрэлт көшөө үлдээх билээ. Тэнд нь байхгүй юм чинь яах вэ? Ахуу гэдэг бол тэнд юу байгаагаас хамаарч тэнд ямар төрлийн бодлого хэрэгжүүлэх вэ гэдэг асуудал гарч ирдэг. Тэгэхээр 1240 онд Хятадд дөрөвдийн дөргөн хатан хаанчилсан түүхийг дөрөвдийн усан кэлхээний адагт дөргөн нуурын усан мандал батлана. Энэ бол дөргөн хатны хаанчлал. Дөргөн нуурын мандал дээрээс явагдсан үйл процесс нь өөрөө та нарын яг одоо хайрлан хөндлөж хамгаалах гэж оролдож чадахгүй байгаа халдсан бүрэгдээ орчмоос дөргөн нуурын зүгээс дорн зүгт Тэмүжин Чингис хаан өөрийнхөө байлдааны тактикийг тодорхойлсон байдаг. Тэгээ юу гэж хэлсэн бэ гэхээр нуур мэт байрлалд шилжиж цүүц мэт тулаанд орно гэж. Энэ бол завхан голын эсрэг тулаанд явж байгаа. Отхон тэнгэр уулын эсрэг тулаанд орж байгаа. Тэмүжин Чингис хааны байлдааны тактик бол ийм л гайхамшигтай байсан. Цүүцт нь гэвэл яах вэ? Цүүц бол яах вэ? Ерөөсөө улаар нь тухайн газар зүйн байрлал, тухайн эд зүйлээс гүнрэн шилжиж, эрт мэсээр гүнрэн шилжээд тэгээд тэрнийг ухаж цааш нь явах тэр гормоор завхан голын айс авийн эсрэг тэгээд отхон тэнгэрийн эсрэг тулаанд орсон тактикийг инкүү дөрөвдийн дөргөд хатна Хиттийн нутагт Өгөөдөө хааны хамт үргэлжлүүлсэн түүхийг 1240 онд баталдаг юм аа. Тэгэхээр энэ аливаа 140 он гэдэг бол байнга Алтан ордын улсын шинэ он тооллын шинэ эрхлэл байдаг. Энэ аргын тоололд буюу наран тоололд хамаарна. Яагаад гэхээр Александр хааны 13 өдөр 60 жил 100, Атида хааны 13 өдөр 60 жил 100, Тэмүжин Чингис хааны 13 өдөр 60 100 нь бүгдээрээ мөнгөд хамтдаа явагддаг Монголын 3 хууль юм аа. Та нар өнөөдөр 13 60-ны түүхийг мэдэхгүй байхад 39 60-ны өмнөх түүхийг та нарт сануулхад нэн бэрхшээлтэй. Тэгээд ч Их Монгол улс гэдэг бол 1206 оны бар жил, гал улаан бар жил. Энэ бол бүх 5 өнгөт барын анхдагч бар жил. Анх үүсгэн байгуулагдсан бишээ. Та нар буруу ойлгоод байна. Тэмүжин Чингис хаан өвгдийн сургаалыг үргэлжлүүлж эртний хуулийг мөрдүүлсэн болохоор энэ бол 39 60-ны өмнөх тухайн үедээ бол 26 60-ны өмнөх 13 60-ны өмнөх Атила ба Александр хааны үйл хэргийг дэлхийд дахинд хамтран өргөжлүүлсэн 3 их хаадын үйл хэргийг зүж цагаада өгөөдөө 3 өргөжлүүлж түүнийг нэрээдүүд Бат хаан өргөжлүүлэх 3 үеийн ариун үйл хэргийн цогцлоос болсон юм аа. Тийм учраас хэрвээ сар тэнгэрт дүүрэн байвал 15-ных болж сар Монголын сар тэнгэрт дүүрж эхлэх юм бол энэ дэлхийн эрхэс дүүрэн цэнгэг усны айс ав цэнгэг усаар дүүрэх боломжтой түүнийг тойроод көх язгуур алтан көх язгуурын 6 их усвэр эхлэх ёстой гэдгийг тунхагладаг. Энд байнга дагалдаж байгаа шаргал өнгөтэй алтан хил хязгаарыг та нар таних хэрэгтэй. Энэгүүгээр та нар одоо яг юу хийж байна вэ гэвэл та нар Хиттийн нутагт 1264 оны
Өгөөдө хааны эсрэг, өгөөдө хааны үр хойцсын эсрэг. Мөн түнчлэн хасар, тэмүүлэн гих мэд сартагта баатар гих мэд бүх отхон болоод нэлхсэн алтан ургийнхны эсрэг хийсэн дайны ялалтыг та нар тэмдэглээд байгаа юм. Хятадтай хамт түүний 24 улирлын 24 улс байдаг юм. Хятад гэдгээр 24 улстай. Түүний нэг нь манж, түүний нэг нь төвд, түүний нэг нь юан, түүний нэг нь мин. Тэгвэл түүний цаана шан ман гэдэг чнөөн олон Хятадын улс бий. Сүн улсч бий, өмнөдийнх нь бий, умардынх нь бий. Тэгж ярих юм бол умард юаныг юан гэдэг юм. Тэр бол Хятадын хаанчлалыг шийддэг хөх морины өмнөд эрэгт байдаг өндөрлөг. Тэгэхээр яг одоо бол тэргэд улаан сар хомсдож байна. Түүнд хар туяа гэрэлгээг нь орж ирж сүүдэр орж ирж байна. Ингэх тусам энэ үйл процесс нь Монголын 15-ны сар тохиодог газар зүйн байрлалаас холдож байгаа цаг хугацааг зааж байгаа. Тэгээ холдох тусам цагаан гэрэл багасна, Монголын цагаан сар хоцорно, одоо хомсдно, хорогдно, багасна. Тех тусам тэр газар зүйн байрлалд ердөө юуг болно? Цэнгэг усгүй болно. Тэгэхээр ингээд цэнгэг ус хомсдож багасах процессыг юу гэж нэрлэж байсан бэ гэхээр ариг ус гэж нэрлэж байсан. Ариг уснаа төрсөн алангой, ариг уснаа төрсөн ариг бүхий хаан. Энэ бол Монголын 6 дахь хаан байсан. Тэгэхээр ариг бүхийн хаанчлал хаан болсон бэ гэхээр эрхэд булгийг захирах ойрдын их хатныг залж байж Довмэргэний эрхшээлт нутгийг захирах үүргийг ариг бүх олсон 1260 оны түүх өв соёл юм. Энэ нь та нарын ойлгож байгаагаар мөн Хятадд хувьдаа ойлгосноор хар хоринг захирах явдал биш. Хар хоринг захирах явдлыг яг үнэндээ бол 1235 онд хар хорин хотын нээлтийг хийхдээ өгөөдө хаан дуусгар болгож Хятадаас торгоор дарж уйсан татвараа ачаад буцаж ирээд 1235 онд хар хором хотын нээлт хийж байсан нь хар хором хотын газар зүйн байрлалын төгсгөлийг харуулж байгаа. Харин 1236 оноос өөрөөр хэлбэл 3 тэрбум 600 жилийн өмнөөс цэнгэг усны ундраг дуусч хомсдож ариг усны эрен үүсэх процесс явцыг таниулах төргийн ан соёлыг өгөөдө хаан эхлүүлсэн нь та нарт өнөөдөр хүртэл танил биш байгаа үйл явдал болцоход байна. Танил биш байгаа. Яагаад гэхээр 4-9-36 гээд 4 зүгт халахын нэг бахархал гэж яриад байгаа. Аль эсвэл завсрын 4 зүгт 9-ийн тоо хандчихсан 4-9-36 болчихсон. Одоо төргийг захирах уу? Эсвэл сүнснийг захирах уу гэдэг ажиллагаа 1236-1237 онд дахин Хятадын нутагт үргэлжилсэн явдал бол Хятадыг захирах ажиллагааг Хятадын шанаа гэж нэрлэх Хятадын хам морины эхэнд байгаа тэр ариг усны ундраг хамгаалах эрхэд булаг ундраг хамгаалах Довмэргэний хаанчлалыг эхлүүлсэн явдал юм. Яагаад гэхээр Довмэргэн Хятадыг хаанчилж чадна. Дувөөг хаанчилж чадахгүй. Сартагта баатар хаанчилж чадна. Тэгэхээр ариг бүхийн хаанчлал бол ариг уснаа. Яг одоо энэ байгаль далайн зүүн өмнөд нутагт байгаа бурятуудын оршихуйг захирч эхлэх нь яг түүний дор байгаа
дор байгаа байгаль нуурын зүүн эрэг дагуу байгаа Приморский край гэж байгаа. Энэ бол далайн орчмын хязгаар нутаг гэсэн нэртэй. Түүнийг захирахын тулд эрхэт булгийг захирнаа. Тэгэхээр эрхэт булгийг захирах эрхийг нь Дөргө хатан Сартагта баатрын эгчийнхэн хаанчлал Хятадд бодит болсны дараа үргэлжлүүлэх үйл процесс нь 1260 оны түүх байсан. Тэгэхээр ариг бүхийг хэн сургасан бэ? Өгөөдөө хаан сургасан. Тэр бол ариг усыг хамгаалах ёстой байсан нь яг одоо шинийн 8-9-нд аль эсвэл сарын тооллын сар тэргэл сар яг одоо хомсдоод тэгээд 17-ны өдөр шинийн 1 гэж тэргэл улаан сар хагарч шинийн 1 тохиогоод 18, 19, 20 гэхэд 20 цагдаж эхлээд 20-оос цааш нь үргэлжлэх тэр хомсдож дуусч байгаа сарны гэрэл буюу цэнгэг усны тархалт нь хомсдож байгаа газар зүйн байрлалд ариг усыг хамгаалах, ариг усны ундрагыг хамгаалах ажиллагааны хаанчлал 1240 онд Бээжинд эхэлсэн юм аа. Тэгж байж 20 жилийн дараа Дов мэрэгний хаанчлалыг отхон ачгүй үргэлжлүүлэх боломж нь олдсон нь түүний их хатан ойрдох байсанд хамаарна. Тэгэхээр яг эндээс Бүрт хатныг эсэргүүцсэн, Бүрт хатны хамаатны үр хойцсыг эсэргүүцсэн ойрд хар кредийн дайн, ойрд халахын дайн 1260 онд эхэлж түүнд Хятадын цэрэг армийн хүчийг татсан нь яг үнэндээ 1260 онд эхэлсэн дайн 4 жилийн турш тасралтгүй үргэлжилж хувлаа ядалтаар ялсан явдлаар батлагддаг. Тэгэхээр хамгийн сонирхолтой нь хөөрхий ариг бүхий ганцаарангийн хувлаатай байлдуулаагүй, хувлаа ганцаараа ариг бүхтэй байлдаагүй, хувлаа нь дайн бол тулан удмынхны хоорондын дайн хагарч бутрах үйл хэргийг хар кред ихэн үр хөөгтүүд хийж байгаа үйл явдал. Гэхдээ энд ойрдууд орж эхэлснээр Монголын түүх нь цаашид ойрдын түүх 1260 оноос эхэлдэг. Тэгэхээр 1260-аас 64 оны үед ариг бүх энэ тулааныг хийхдээ Дуваа өвгийн өр хойч Сартагта баатрын өр хойчстаа энд харьхраа жанжин жишээ нь оролцохгүй. Сартагта баатар түүний өр хойчстаа, Хасар түүний өр хойчстаа, Тэмүжин Чингис хааны ганц охин түүний өр хойчстаа. Тэгээд Тэмүжин Чингис хааны отхон күүгийнх нь өр хойчсон, хуваагдан байлдсан үүнд зөвхөн хувлаа Хятадуудын талд орж бүх Монгол угсаатангуудаа, бүх Монгол ээжүүдийн хүүхдүүдтэй байлдсан ийм тайм болсон нь хар сар дүүрэх ба цагаан сар хомсдохын процессэнд явж байгаа дайн юм аа. Тэгэхээр одоо та нар энэ дайны ялалтыг хийхин тулд бүтэн хар сарыг угтан хүлээж байгаа нь ариг ус байхгүй. Монголын цагаан сарын гэрэл гэгээ өчүүхэнж байхгүй түнэр харанхуй дор нэгдэх гэж оролдож байгаа. Энэ үйл явдал юм шүү. За тэгээд Хятадын хар монголчууд, Хятадын хар хужаа хар монголчууд болоод сууцгаа. Та нар энэ үйл явдлыг засах цаашдын боломж байхгүй болно. Яагаад гэхээр та нар 3 хоног Монгол гэж солиорч шинийн нэгний өглөө тангад нарыг мандуулах гэж зовлонтой нарыг Монголын энэ даг хүрээний Көлөн хотын Манжийн умардын нийслэл та нар угтаж эхэлнэ. Түүх эргээд Манжийн умардын нийслэл рүү орж ирнэ. Ингээд та нар яах вэ? Шинийн 8-нд дөрөвдийн ойрдын очир дараа бурханд сөхөрч эхэлнэ. Тэрний чинь төвдөд тангад номын дуу аваагаар дагалдуулаад ойрдын очир дараа бурханд дахиад та нар хүссэн хүсээгүй ойрдын бурханд сөхөрч эхэлнэ. Өөр та нар хайчих юм. Гэвч та нарыг ойрдын очир дараа бурхан хүлээж авдаггүй. Огт хүлээж авдаггүй.
Яагаад гэхээр түүний гэгээн дүр нь Дүргэ хатан байсан, түүний гэгээн дүр нь ханд жамц байсан, түүний гэгээн дүр нь гисрэнзээ нэг жимскэн байсан юм аа. За ингээд та нар зүгээр л хар кэттийн хужаа Монгол дүрээ батлаад тангад күн луга төвд ламын тангад номын аялгуудаар өшт татар бурхнаа шүтэж дахиж эхэлнэ. Тэр чинь нөгөө нэг гал дөрөлдөж байгаа. Эргэн тойрон баахан гал дөрөлдөж байгаа. Тэр бурхнаа дахиж шүтэж эхэлнэ. Мэдээж түүнийхээ битүүнийг сар болгон өшт татарын сэргэн мандалтыг тангал ламнар хийж байдаг. Төвд ламнар хийж байдаг нь сор залах үзэгдэл. Тэгэхээр та нар яг одоо өмнө зүгийн цунами хэрхэн Монгол оронд орж ирсэн маршрутыг тэмдэглэх гэж байна. Геологийн шинжилгээ ухаанд энэтхгийн далайн усны айс авыг тогтоосон баримт байдаг юм. Тэр бол ерөнхийдөө бол тэр халах Монголын төв халах гэдэг байгаа нь энэтхгийн далайн ус орсон изотопийн шинжилгээгээр энэтхгийн далайн голч нуруу гэж далайн ёроолт нь байгаа уулын чулуудагтай ижилхэн чулуу төв халахад олдсон байдаг. Өмнө зүгийн альбин шулам тэрэн лам бурхныгаа тэр киттийн битүү хар сардор дахиж Монголын 3 оршихуй 3-та устгаж байсан далайн эргийн далайн соёл иргэншил 4-р халахын татхан дээр эхлүүлнэ. За ингээд та нар яг үнэндээ бүгдээрээ иргэний үнэлгээ эсвэл гадаад паспортаа гаргаа харах юм бол соёмбон дотор арга бэлэг буюу дээш доош харсан хар цагаан хоёр тэнцэж байхыг бэлэгдэл байдаг болохоос биш энэ нь шинийн 9-ний 8-ний түүнээс биш тэнд ганц луу эргэж байгаагүй. Ганц хорт могоо эргэж байхгүй байгаа учраас яг энэ жил та нар киттууд гэдгээ баталж байгаа. Ингээд та нар соём гэрлэхгүй, Монгол хүн байх эрхгүй, Монголын 15-ны цагаан сарын үлдэгдэл гэрэл гээгээ та нарт огт байхгүй. Энэ бүгд устж дуусаа хав харанхуй болж байгаа явдал киттийн нутагт эхэлж байгаад нэгдэж байгаа. Хужаа Монгол дүрээ үрд батлна. Ягаад үрд гэдэг байгаа юм гэхээр та нар энийг 10,000 жилийн сүүлчийн удаа хийж байна. Энийг та нар 10,000 жилийн турш хийсэн тэр эсвэл яг тийм нутагт энийг хийж байгаа нь энэ яг энэ Туудын нарын дэнжвал манжин 3 дахь нийслэл. Эхнийх нь ховдод байгаа буянт гол буюу күрийн гол оршуулгын ажил хийгээ буянтын усаар гараа угаана гэж. Дайнд явж ирээд күрийн бузар гаргадаг байсан буянт гол шүү. Тэ. Аль эсвэл отхон тэнгэрийн ёроолд байгаа Уляста хот. Энэ 3 манжин 3 нийслэл гэж танигддаг нь экологийн хувьд. Гурваланд нь битүү хар сар манддаг Монголын 3 нь сүнсэн тэнгисийн айс аваа. Туулын гол энэгээр маш хожоо орж ирсэн. За ялангуяа Улаанбаатар хотод байгаа Сэлб бэлхийн гол бол бэлх гэдэг бол бэлхүүс гэд цааш нь үргэлжлүүлээд үг бүтээж болно. Тэр бол цав орчмын газраас манж эмийн шээсний газар. Яаж энд үйрлэж байсныг та нар санаж байгаа бах. Би зүгээр л та нарт Монгол газарт байдаг дотоодын дайснууд тэдний эх оронг танилцуулж байгаа юм. Яагаад энийг манж орж ирээ эзэлж чаддг юм? Яагаад энийг хувьдаа киттийн зэрэгтээ эзэлж чаддг юм? Тэгвэл юу ч эзэлж чаддаггүй нь хаана байна уу гэдэг асуудал гарч ирэхээр юу ч эзэлж чадахгүй нь далайн төвшний эртний далайн төвшний ус ойртойгүй аль эсвэл
далайн цунами, ямхын салхи гардаггүй газар зүүн байрлал та нар манч тангад зан үйл хийж далайн усны соёл иргэншлийг өндөр уулын ориглуудад бүр Монгол оронд төрийн 10 тахилгад газар зүүн байрлалд 15-ын орныг бий болгож байдаг. Үйл явдлынхаа үр дүн гэдэлж та нар өнөөдөр ямар ч соёмбот үгүй, огт соём байхгүй. Алтан соём гэж мөрөөдхийн хэрэггүй. Соёмбот туг гэж ярихын хэрэггүй. Алтан мөнгө нь соёмбот тугдоор нэгдэж чадахгүй, киттийн хар сардоор нэгдэж, киттийн манжийн, тангадын, төвдийн, киттийн юан улсын тугдоор тэдний ялалтыг тэмдэглэж байгаа. Тэдний гарал үүсийг тэмдэглэж байгаа. Тэдний үүсэн борилцсон 10,000 жилийн бүтээнийг хамтдаа хийж байгаа гэдгээ таних хэрэгтэй. Би яагаад чимээгүй байгаад байна гэвэл уг нь та нар энэ үйл хэргийг огт хийх ёсгүй. Яагаад гэхээр та нар нэлхээс. Яагаад гэхээр сорхогтон хатан баг бэр учраас туулааны бэлчээрд гүйж явах ёстой. Им барын бэлчээрд гүйж явах ёстой. Эр барын бэлчээрд гүйх ёсгүй. Тэгэхээр та нар өнөөдөр бүх барыг захирч чадсан, бүх барыг захирах алтан язгуурыг захирч чадсан 1206 оны Тэмүжин Чингис хааны ялалтыг эсэргүүцэж байгаа золбонгууд болчиход байна. Тэгээд ч яг энэ байршилд, яг энэ 2 дугаар сард дорн зүгт бомбын нэрнийг эхлүүлэх чинь их Монгол буюу их хатад икс дээдэс байна. Та нар шиг балчир нэлхс хар кредүүд нэлх сэнгүмөд энэ 2 дугаар сард халдах ёсгүй. Та нар икс дээдсийн үйл хэргийг буруугаар ойлгоод бас буруугаар хийж байна. Та нарын цаг үе хаана байна гэвэл дахиад л нөгөө юугаа хар. Соёмба хар. Тэнд 2 загас байгаа. Тэр 2 загас дээш доош харж байгаа нь сар яг цагаан нь тал, хар нь тал байх үед тэгээ нэлхсийн загсны ордод хамаарах ёстой. Загсны эрен дуусч байна. Загсны эрен нэр төртөөгөр дуусхыг гэх юм бол та нар 3 дугаар сард олон улсын эмэгтэйчүүдийн баярын өдөр, эрх чөлөөний өдөр алтан ургийнхны улс төрийн эрх чөлөөг батлан хамгаалахын төлөө зүтгэх ёстой байсан. Тэгээд 3 дугаар сард дүүрч байгаа Монголын цагаан сардар нэгдэх юм бол алтан соёмбны горимд орно. Одоо бол бомбын эрен 52,000 жилийн түүх дуусч байна. Золбонгуудад 52,000 жилийн геологийн, биологийн нас байхгүй. Загсны эренний 10,000 жилд үүссэн учраас та бүхэн 10,000 жилийн төгсгөлөө 3 дугаар сард загсны эрен дуусах үед хийх ёстой. Тэгэхээр нөө өлөө зан өлөөд биш үү гэдгээр сорхогтой хатанч хийх эрхгүй. Баг бэр учраас Хятадуудад боолчлогдож, Хятадууд төрийг нь булааж авсан шалтгаан энд байгаа юм. Тэгэхээр Хятадыг захирсан түүх одоо дуусгар болж байна. Хятадын аюулын харанг эхэлж байгаа юм. 2010 оны өвлийн шинэ жилийн өмнө Хятадын ариг усныг хаасан, дуусгасан. За тэр хааж дуусгах чинь гэдгийг нь тухайлаад хэлэх юм бол ус ундарч гарахтаа, булаг ундарч гарахтаа тодорхой хэмжээний даралтаар гардаг. Таанасаа даралт үүсч байж ус гардаг. Даралт үүсэхгүй байгаа ус бол сахарын цөлдор асар хэмжээний ус байгаа, даралт байхгүй. Тийм учраас гарч чадахгүй. Белорусын нутагт газрын гүнд асар хэмжээний цэнгэг ус байгаа, даралт байхгүй. Гарч чадахгүй. Өөрөөр хэлэх юм бол тэнд шавхруу ус байгаа гэсэн үг. Дүүрч чадахгүй, даралт үүсэхгүй, ундарч чадахгүй ариг уснууд тэнд хадгалаатай байгаа. Тэгэхээр одоо би та нарыг бомбын эрен 52,000 жил эхлээд дуусч байгаа үйл процесс нь 40,000 жилийн түүхтэй
Бомбын ер нь 40,000 жил үргэлжилсэн 12,000 жил мөслөг дотор байсан. Би дэлхийд дахны 40,000 жилийн түүхийг ярьж байна. Энэний баталгаа нь Европт байдаг арслан толгойтой эмэгтэй хүн энэ зүүн бугуулган дээрээ 7 кирчээстэй. Энэ бол 7 давынхан 7 жалгахныг захирсан түүх бол 40,000 жилийн. Тэгэхээр 40,000 жилийн өмнө эхэлсэн бомбын нэрний төгсгөл та нар үгснээ хийж ингэж солиорч гэдтийн хог хөдөлтөж авч баахан одоо бэлэг сэлт бэлдэж солиорч байгаа. 40,000 жилийн өмнө эсвэл 26,000 жилийн өмнө загсны эрэнд дөнгөж эхэлж байх үед бомбын орд дотроо шүү. Хинд юугаа бэлгэлчих юу байсан бэ? Энд ямар ч материалын ертөнцийн баяр наадам болох ёсгүй. Та нар бол гэдтийн худалдаач наадам хийж гэдтийн баяр хуу явдлыг одоо дуурайж бардам дээрлэхүү зангийг нь одоо дагах гэж солиорч байгаа үзэгдэл. Монголын цагаан сарыг огт тэгж хийдгүүгээс гадна яг одоо дөргөн хатны хаанчлалыг хятадд дуусгаж байна гэдэг энэ үйл процесс явж байхад та нар түүнээс хойш 1240 оноос хойш 20 жилийн дараа хятадд загсны эртний ялалтыг хийх гэж оролцсон Сархагтай хатны оролдлогыг дөргөн хатныг эсэргүүцэх Тэмүүжин Чингис хааныг эсэргүүцэх барыг захирагчдын эсрэг хийж байгаа кампанид ажиллагаа гэж ойлгол таарна. Тэгэхээр Монголын цагаан сарыг ярих юм бол ямар их юм яригдэж байна уу гэхээс гадна энэ бол 6 дахь мэдэрхүү. Та нарын 6 дахь мэдэрхүү хятадх байсан. Тэмүүжин Чингис хааны үр хойчсын 6 дахь мэдэрхүү нь Бат хааны Алтан ордын улс байсан. 160 дуусаад дараагийн 60 нь яаж эхлэх вэ гэх юм бол тэнд ариг бохоо эхлүүлэх байсан бол хувьдаа ялсан явдлаар та нар одоо үргэлжилж байгаа хувьдаа 1264 оны ялалтын баяраа хийж байгаа чинь чи Монгол хүн биш. Чи Монголын Алтан соён бот та нарын нөгөө нэг нэрлээд байгаа. Тэр паспортыг авах боломжгүй гэдгээ баталж байгаа шүү. Ер нь бол яах ёстой юм гэхээр 8-нд 9-нд та нар нэгдэж эхлэнгүүт сарныч бай, нарныч бай. Цааш нь автоматар зөвхөн нарныгээр та нарыг авраа явчихна. Сар дуусч байна уу, дүүрч байна энэ асуудал биш. Тэгэхээр та нар сарны дуусах тэр хагасд нэгдэж чадаагүй бол хизээш дүүрх хагасанд нэгдээгүй гэдгээ батлана. Энэ нь та нарын шинийн 8-нд Тангад номт, төвд номт ламнар та нарыг төрмөл өшт татаар төрмөл тангад болох замд чинь хөтлөнө. Яагаад гэхээр ер нь бол эзэн боолоо захирдаг горин бий. Эзэн боолоо захирдаг горин бий. Тийм учраас ягаад Далай ламыг 2014 онд огцрох сануулгын өгөөд улс төрийн эрх мэдлийн хураачаад оюун санааны эрх мэдлийг хураахгүй байгаа юм бэ гэдэг асуудал гарч ирнэ. Энэ бол бодит түүх. Яаж бодит болсон бэ гэхээр Далай лам Хамбург хотод 9 сарын 23-нд улс төрийн эрхээ өгч түүнчлэн цаашид тодорохгүй гэдгээ амлсан амлалтаа надад өгсөн. Яагаад надад гэхээр би Далай ламтай харьцахаас гадна Далай ламын дэргэд байгаа төвдийн цагаачдын дөрвөстийн засгийн газартай харьцаж асуудлыг шийдсэн. Хэний нэрийн өмнөөс гэвэл зүүн гар дөрвөн ойрдын Жанжин төр байх гүйшийн нэрийн өмнөөс. Өөрөөр хэлбэл төвдийн эзэн хааныхын нэрийн өмнөөс би төвдтэй харьцаж байгаа. Төвдийн улс төрийн эрхийг би 2014 оны 9 сарын 23-нд таслан зогсоосон. Одоо миний өгөх бичгээр 14-р Далай лам огцорч түүний тодрох löөлө болж түүний оршихуун газар зүйн байрлалыг шийднэ. Яагаад гэхээр энэтхэгт гарч байгаа шин цар тахал бол дөрвөстийн орон байр хугацаа хідэрч энэтхэгт байрлаж байгаагаасаа болж байгааг батлах шаардлага үүсэж байгаа. Энэ Сарсан Багва хаан
цар тахлыг төвдөд энэтхэгт эхлүүлж байгаа. Ингээд төвдийн далаад ам хаачих вэ гэдэг асуудлыг аль хэдийнээс шийдсэн. Тэрнийг өөр байрлалд яг Манжи хаан ямар байрлалд түүнийг сурган өмөөжүүлж готлынхаа үдээсээ хүртэл өөрөө үдэхийг хятадд зааж байсан шиг тэр энгийн байдалд шилжих болно. Би түүнийг алахгүй. Та нар намайг алуурчин гэж бодвол би цусгүй дайнд салхиар эсвэл зуднаар асуудлыг шийддэг. Тэгэхээр одоо та нар яах вэ гэхээр ийм асуудал байна. Та нар одоо шуудхан наад цагаан сар гэдэг новшин ажлаа боль. Тэнгэрт хар сар байхад өгсний чинь цагаан сар. Зүгээр л иргэн хүний хувьд ах トゥ хамаатан саданда энэ бүчлэгийг тараагаад болцгоо. Та нарт энэ арай дэндүү ахт нь күндэт нь залруу да. Ягаад тэгэхээр энэ бол Өгөөдөө хааны ялалт, Тэмүүжингийн ялалт байсан. Энэ бол Бүртгатны ялалт, энэ бол Дөргө хатны ялалт байсан. Та нар булаад чадахгүй. Тэнгэрт нь булаагаагүй юм, газарт нь булаадгүй юм. Харин юу хийх вэ гэвэл та нар дорны нэмэгтэйчүүдийн оюун санааны эрх чөлөөний төлөө одоо яста жинхэнэ бясалгалаа эхэлнэ. Яг одоо өнөөдрийн өдрөөдөд. Нэн ялангуяа 2 дугаар сарын 8-9-ээс эхлээд надыг энэ 2 дугаар сарын 8-9-ний нарны гэрэл дор багтааж намайг 2 дугаар сарын тэргэл улаан наран дор багтааж өгөөч. Энэ Дакүрэ Күлүн хот Манжин хязгаар нутагт гэж күн бүр дотроо залбирч суувал таарна. Тэгэхээр нэг асуудал бий л дээ. Отхон ба Ахмад хоёрын дундор дөрөвдөх нь. Бата зүч цагаада өгөөдөө гिचээд дөрөвдөх нь охин нь байсан. Бүх хормын бөвжийг дөрөвдөх хуруунд зөөдөг. Тэр охины дараа тулуу байсан. Тэгэхээр Тэмүүжин Чингис хааны охины хаанчлал буюу Бүрт хатан Өөлөн эхийн хаанчлалыг эсэргүүцсэн үйл хэрэгээ та нар одоо зогсоо. Монгол орн, Монгол их гүн, Монгол хатан эзэн хааны эсрэг хандсан, хааны хатны эсрэг, хааны ээжийн эсрэг, хааны охиных нь эсрэг хандсан ялт үйл хэрэгээ зогсооцгоо. Та нар одоо баахан бэлгсэлт авсан. Баахан одоо зардалж хэрэгдэл болсон. Баахан вампир махчин царайлж, баахан ууц бэлдсэн бол түүнийг хадгалцгаа. Бол Монголын цагаан сарыг зүгээр л зогсоочих. Монгол хүн гэж өөрийгөө тооцож байвал. Тэгээд та нар ихлэ тоолдоо. Татар уу та нар? Татарт юу гэж хэлсэн? Тэмүүжин Чингис хааныг үгүй болчвол уул мэт би чинь нурж одваас улс орны чинь хэн захирах вэ гэж та нар шиг нэг татар хатны асуулт асуудаг би. Тэгэхэд хэн гэж хэлсэн? Өгөөдөө гэж хэлсэн. Татарын нутгийг өгөөдөө захирна. Зүвт захирахгүй, цагаатаа захирахгүй, Тэмүүжин Чингис хаан захирахгүй. Хятадтай ирээд нухчихсан бидтэй. Тийм ээ? Тэгэхээр энэ өгөөдөө хааны хаанчлалыг эсэргүүцснээрээ та нар Монголын гурвлыг эсэргүүцэж байгаа. Өгөөдөө болол юу гэж хэлсэн? Чамайг хаанчлахад бид хүч хавсарнаа гэж зүч хэлсэн. Чиний өндөр малгай баталгаатай байхыг би хариуцнаа гэж хан тэнгэр уулын оргидыг барьж цагаатаа хаана хэлсэн. Тэгэхээр одоо яах вэ нөхдөө? Та нар Тэмүүжин эсэргүүцээд, Өөлөн эхийг эсэргүүцээд, Юсука Баатрыг эсэргүүцээд, Бартан Баатрыг эсэргүүцээд, Бартан гэх юм бол наадах чинь тан эрдэнэ цагаан сараар дүүрсэн тан эрдэнэ байна гэсэн үг. Далайн мандал дээр тэргэл улаан сар мандаж байна гэсэн үг. Тэгээд Бүрт хатан, Дөргө хатан, Өөлөн эхийн үр хойцыг эсэргүүцсэн хужаа хар монголчуудын дансанд ормоор байвал 10,000 жилийн бүтэнэ хийцгээ.
Энэ 10,000 жилийн нүгэл хилэнц шүү. Бас 40,000 жилийн. Түүнчлэн 312,000 жилийн бүтүүнээ хийцгээ. Надад ганц асуудал үлдсэн. Алтан бэргинаг би аль хэдийнэ 3 хил дээр номынхаа нээлт хийгээд түгээсэн. Сонсох нь асуудал биш. Тэмүжин Чингис хааныг дэлхий сонсоод тухайн үедээ сөхөрцөн үгүй штэ. Үр хооч нь өргөжлүүлээд байлдаж байсан, тийм ээ? Тэгэхээр одоо надад ганц асуудал үлдсэн нь алтан бэр. Алтан бэрийн асуудлыг дэлхий дахинд зарлахаар, тунхаглахаар хүлээж байгаа нь тэр хэн байсан бэ? Исүка нутамд анх ирсэн өөлөө нэг алтан бэр байсан. Хүүгээ гэрлүүлээд алтан бэр залхтаа алтан бэргэн болсон өдөр 2026 оны 2 дугаар сарын 15-16 тохиохдоо үйл явдал 12, 3, 4 дөрвөлжилсэн байна. Тэгэхээр та нар энэ тэргэл удаан сарны өмнө нэгдээгүй учраас хойно нэгдэн гэж нэлхэс оролдох юм бол тэргэл удаан сарны дараа тэр тэргэл удаан сар чинь өөрөө бүрт хатан өөлөө нэх Тэмүжин Чингис хааны цор ганц охин Тэмүгэ. Тэгэхээр эднэрт нэгдэж чадаагүй бол та нар ариг уснаа нэгдэх, алан гоо шиг ариг уснаа нэгдэх, ариг бүх шиг нэгдэнэ. Хэдийгээр та нар бүгдээрээ ойрд хатан залж чадахгүй учраас, тэг шаардлагагүй учраас яг одоо та нар энэ бомбын эртний 40,000 жилийн төгсгөл хоньны эртний 40,000 жилийн өмнөөс эвдэрч хамхарч ууцыг нь талалж эхэлсэн процессод нэгдэж нүгэлт махчин харах, нүгэлт нисдэг махчин харах болох юм бол та нар автоматар энэтхгийн цар тахлыг хамраараа сорно. Энэ бол генетический. Төв халах бол энэтхгийн далайн ёроолын адил энэтхгийн далайн ус орсон, бас номхон далайн ус орсон. Хоёр далайн хос ус орсон байдгаа геологийн шинжилгээ ухаанд баталсан 8 бот ном бий. Монголын геолог гэж. За ингээ газар чинь угаасаа шархадсан, газар чинь угаасаа хар жирэмсэн эмирээ шээж чаддаг байхад та нар өнөөдөр ээжигээ, аавыгаа өшт татаар өлн тангад болгож зүдэрч гүйгээд яах юм? Та нар над новшийн хар сараа тэмдэглээд бүтэн хар сар дор нэгдээд юугаа хийж амжсан? Сүнсэн галтуудыг дахиж шүтэж сэргээх гэж оролдож хулгай дээрэм хөгжөөсөн чинь одоо хэдэн 100 их найдын хулгай хийх чадвартай хулгайч нарын айрмыг толгой дээрээ бүрдүүлсэн. Хаан вэн ард түмэн. Төр засагч надад ард түмнийг л олж өгөхийг шаардсан. Чамайг ойлгодог ард түмнээ аваад ир гэсэн. Бид бол харахнууд, бид бол наадахыг чинь ойлгох ёсгүй. Монголын ард түмэн дэмжих хэсгийг чинь харна гэж намайг 2008-9 оноос засгийн газар их хурлын гишүүд шантаажлж эхэлсэн. Тэд нар Монголын ард түмнийг бүгдээрээ өшт татаар өлн тангад чамд олд хамсаатны чинь харнаа гэж хэлсэн батлагдаж байна. Тийм учраас надад төр засагт хандах шаардлага байхгүй. Хандаа дуусчихсан. Ялангуяа төргийн шин соёл иргэншлийг эхлүүлэхэд одоо их барьж байгаа намын бүх тэргүүнүүд бүгдээрээ төргийн календар аваад төрөг бол Монгол биш. Төрөг бол бидний дайсан. Биднийг ялдаг, биднийг эргүүнээ хүнлүү көөдөг. Төргийн сэргэн мандалтыг бид дэмжихгүй гэж нэлгэлсэн. За тэгэхээр дахиад далайн усныхаа соёл иргэншилд орох юм бол 3.7 тэрбум жилийн өмнө эхэлсэн төргийн соёл иргэншлийн дараа дорны соёл иргэншил, далайн соёл иргэншил эхэлсэн байдгийн. Тийм учраас энэ 37 оны их хядлага бол төргийн соёл иргэншлийг хамгаалах ажиллагааг Монголд хийсэн нь ийм учиртай
Тэгээд Монголд юу болсон? За ядуу гэд одоо 200 300 ч юм уу малта Тангал ламын малыг хураасан бол 10,000 малта иргэнийг агар мөнгөн тоногтой агар хувингаар шагнаж байсан. Тэгэхээр хэн баяжих ёстой вэ? Монгол хүн баяжих ёстой. Хэн ядуурх ёстой вэ? Төвдүүд, манжууд, тангадууд төвд сүмийнхэн ядуурх ёстой гэдэг ажиллагааг эхлүүлсэн бол ардын хувьсгалын үр дүн. Одоо бол ардчилсан хувьсгал гэдэг бол ардын хувьсгалыг үгүйсгэн устгаж 1911 оны Төвд эзэн Богд хаант боолын хувьсгалыг гаргаж ирсний үр дүнгээ та нар сүнсэн галтуудыг шүтэж байгаа. 300-аас 400 жипитний цуваг үүсгдэг. Тэгээд өмнө зүгээс лам бурхныг авчирч төвдөр оруулж ирж тагтдаг. Энэтхгийн далаанд цунамиг шүтдэг ийм л хар хужаа монголчууд болсон учраас та нарыг хар хужаа монгол болохыг ч баталгааг би хүлээж сон. Та нар яг бүтэнээ хий. Маргааш нь би та нарыг Өшт татар хужаа монгол гэдэг дансны тоог гаргаад яг надад энэ үйл явдлыг хийгээгүй хэлээгүй бид нар одоо энэ хар сардаар золгоогүй нэгдээгүй гэснээр нь өөрийнхөө баталгааг өгөөд үгүй нь тэгээд хужаа хар монгол гэдэг дансанд ороод Монголын 2 цагийн хуваагдал 1269 оны могоо жил хуваагдсан хуваагдал та нарын 2025 оны могоо жилийн үргэлжилэлд батлагдаж байгаа баримтыг нэгдсэн үндэсний байгууллагад шууд өгнө. Ингэснээр би Тэмүүжин Чингис хааны 1206 оны ялалтыг баталж байна. Ингэснээр би 1240 оны Дөргөн хатны ялалтыг баталж байна. Ингэснээр 2 Монгол бий. Хар Монгол, аль эсвэл Дээд ба Цагаан Монгол. Дээд ба Цагаан Монгол ч хоньны эрнийг сүүн замд эхлүүлдэг юм. Тэр бол Дээд ба Цагаан Монгол. Цагаан Монголгүйгээр байх Дээд Монгол нь мөнх нарны дор сүүн замын эрн эхлээгүй 312,000 жилийн өмнөх үед хамаарна. Тэр үед далаа нь соёл иргэншил хумгийн тоос байсан үед. За ингээд хэн болохаа таньцгаа эсвэл Хятадын хар сардаар нэгд хужаа Монгол бол та нар өвөр Монголоос дор хужаа Монгол болно. Бүр Хятадд байхгүй Монгол болно. Яг тэгэхээр Хятадд байдаг монголчууд Хятадын төрийн дор алавдан хийгдэж байгаа болохоос сэтгэл нь дандаа Монголоо хайж байдаг. Та нар бол дандаа Монголыг ялсан 1264 оны хужаагийн айрмын жанжтыг хайж байдаг гэдгээр бодох хэрэгтэй. Тэгэхээр та нар одоо 10,000 жилийн бүтүүн, 300,000 жилийн бүтүүн, 312,000 жилийн бүтүүний өдөр ийм көгийн новшин байдалд орж байгаа чинь Монголгүйгээ батлаж Монголоо 1260 онд алдчихсан гэдгээ таних цаг ирсэн. Би та нарыг аминдээ бас нэг монгол хүн бодгаад үлдээчих гэж оролдоод байгааг ойлгохгүй байгаа хар ладруудыг бүр Сократын Олимп хатны көслийн биелүүлэхийн тулд хужаа хар Монголыг баталж та нар бол персүүд, та нар бол Өшт татарууд, та нар бол Тартария болохыг дэлхийд зарлана. Ийм учраас сарны явдлыг танихгүй байвал нарны явдлыг таних боломжгүй гэдгээ таних хэрэгтэй. Хэрвээ та нар одоо бүх нийтээрээ орил, чарал, ах дүүгээ чи хужаа Монгол болох уу, чи хар Монгол болох уу бол гээ та нар Монгол орон даяар яг энэ сарын хар сарыг тэмдэглэхгүй байх юм бол 10,000 жилийн хар сарны дөнгөнөөс мултрана. Боолын гинжээ тасчин. Та нар дөнгөж одоо 1917 оны улагчин байгаа жилийн октябрийн хувьсгалыг хийж байна гэж итгэцгээ. Тэгтээ 2 дугаар сарын февральскийн хувьсгал Москвад Оросд алагдаж талагдаж дуусныг санагтун. Тэгэхээр хаана эхэлсэн үйл явц вэ? Тэнд нь дуусгах гормын дагуу
Энэ үйл явцыг дахин эхэлсэн нь даг хүрээ Манжи хаанчлал дор хийсэн газартаа дуусах. Үгүй бол нэгдсэн үндэсний байгууллагад батлагдах тэрл хужаа хар монголчууд болцгоо. Энэ бол та нарын өнөөдрийн тавилан, маргаашийн тавилан, 10,000 жилийн тавилан, ирээдүйн тавилан. Гэхдээ Тэмүүжин Чингис хааны ганц үлдээсэн гэрээслэл ёсоор та нар үхэх ялтан та нарыг байгалийн жам ёсоор ална. Тэр алга нэлхсэн гүмийн алга шиг торгон дээлтэй алтан бөгж эмхтэй алтан аягаан барьсан асар их бэлэг тэрсэн баячуудын өшт татаруудын үхэл байхыг Тэмүүжин Чингис хаан хүсжээ. Тэмүүжин Чингис хааны хүслийн эсрэг та нар сөр зогсоод хар сардаар нэгд зодох хужаа хар монголчуудаа дараа нь Монгол бишийн геноцид алга эхэлнэ. Энэ бол нэр төрийн алга, энэ бол иргэншлийн алга, энэ бол байгалийн зам ёсны үхэлчин эхэлж үхэх ялтаагаан баталсан 10,000 жилийн түүх ав саяда дуусгана. Дэлхий та нарыг амьдэрчин гიშгэж эхэлнэ. За ингээд үхлээ сонгох уу, нохоо нүхлээр өгөх үү, могоо нүхлээр өгөх үү? Дөрвөн адууны хөлд чирүүлж өгөх үү? Жамуух шиг үхлээ сонго. Үхлийг маш гоё төлөвлөнө. Маш гоё төлөвлөнө. Тэмүүжин Чингис хааны гэрээслэл түүний үйл хэргийн баталгааг хард биш Монголд хийн. Түүний дайснуудыг алж устгаж эхэлж хийн. Та нар бол түүний дайснууд. За тэгэхээр би энийг зориуд зүйлс юм аа. За энэ алчуур. Хэг хан атлас гин. Хан атлас. Тэгэхээр Узбекистаны хатны бэлэгдэл жаргаж байгаа нарны гэрэл урсаж байгаа голын мандал дээр тусахад яг ингэж харагдана. Яг ингэж харагдана. Өөрөөр хэлбэл цэнгэг усан дээр нарны гэрэл хэрхэн урсаж байгаа усны мандал дээр харагдах вэ? Энэ бол 1001 шоны үлгэрийн нөгөө хэлбэр. Байнга нэг охиныг аваад нэг хоноод алаад байсан, нэг охиныг аваад алаад байсан. Тэгээд нэг өвг нь ганц охиноо одоо хаанд өгч алуулахынхаа урд өдөр гуниглаж сууж байгаад тэгээд одоо хаанда хан атлас хийж Узбек охтуудыг гангалах саналыг хөргүүлсэн. Хаанд асар ихээр таалагдаж тэр хаан хан атлас, хан гэдэг үг бол хааны язгуур гэсэн үг. Хааны язгуур гар дэвсэл гэсэн үг. Тэгэж л усны мандал дээр нарны гэрлээр аврагдж байсан бүхэл бүтэн Узбекистаны Узбек охтын хувь тавилан байна. Та нар юу хийж байна? Монголын цасан дээр Хиттийн хар усыг урсгах гэж оролдож байна. Байгаль энэний чинь зөвшөөрөхгүй байна. Умардын салхи орж ирж Улаанбаатарын агаарын бохирдлыг ногооруулж байна. Гадаа хүйтэн байна, салхитай байна. Умардын өмнө зүгийн салхи орж ирж та нарыг дааруулахгүй дулаацуулж байна. Угаартуулж байна. Тэгэхээр энэ хойд урд хоёр туйл хуваагдах ертөнц байхад баруун зүүн зүгийн наран тэнцэлд хаврын намрын наран тэнцэлд хуваагдах ертөнц байгаа нь та нар тэнгэрийн үүдийг нээгдэхийг хүлээгээч малнуудаа хаалтаа тэнгэрийн дор Хиттийн хар сардаар нэгдэж хар хужаа Монгол болох гэж зүтгэхийн хэрэг юу вэ? Уг нь болоод энэ л дээ 3.5 сая хүнийг 10,000-д хуваахад жанжтын тоо гарна. Энэ бол жанжид 10,000 жилийн. Нэг мөө 1000-ны ноён бол өөрийгөө оруулахгүйгээр нэг 1000 хүнийг захирдаг 1000-ны ноён байх ёстой. Та нар энэ мэдээллийг сонсоод 10,000 жилийг захирагч 10,000 хүнийг захирагч 1000-ны ноён жанжин эсвэл 1000 хүнийг захирагч 1000-ны ноён болоод хужаа хар Монгол болохгүй төлөөх хөдөлгөөний өрнөд ах トゥ удаа хэл нутаг усандаа хэл энэ өдөр чинь
2 сарын 15, 16 Тэмүжин Чингис хааны 2006 оны ялалтын өдөр байна. Энэ өдөр ялаад энэ ялалтанд бид нарыг нэгтгэж бид нарыг бити өш татарын дүрээр алаач гэж залбирцгаая гэж хэл. Тэгээ 3 өдөр залбираад над новшин хар сараа көндө өнгөрөөл. Тэгэхгүй бол чи шууд одоо иргэний үнэлэх гадаад пассвортаа бүгдийг нь урьж тасчаад би Монгол биш, би Хятадын хар худчаа Монгол, би 1264 онд Хятадын аримтай ирж ялсан байлдсан тэр ховлын цэрэг байна гэж хэлээ чи. 5 давхар ууц тавь. За юу 6 дахын 50 тэгжиж чи энэ асуудлыг шийднэ. Ганц ууцаар шийдэхгүй юм уу ядуусаа. Наад ганц ууцаас чинь ховлын сүнсэнд хүрэхгүй наана нь Манжи хаан будаагаад авчдаг юм. 6 давхар ууц тавиарай. Тэгжвээс та нар ховлын Монгол бол тэггүй бод урдаас чинь Манжи хаан наад ууцыг чинь ховлын үед хэргийг би дахин сэргээсэн чамаас өмнө гэж хэлээд ганц ууцыг чинь будаагаад авчдаг юм. За ингээд хэн болохыгаа шийдэх өдрүүдээ ухтацгаа. Харин би 10,000 жилийн төгсгөлийг хийгээд 40,000 жилийн төгсгөлийг хийх замдаа явах гэж байна. Би тасралтгүй тулаанд орж явж байгаа. Миний тулааны фронтын ялалт ба үйл ялахыг таниулах нь сарны гадаргатай танигдана. Ялангуяа яг одоо 2 дугаар сарын 13, 4, 5, 6, 7-нд ялах хүмүүс бол Тройчуудыг ялсан Акил Клеопатра. Клеопатруудын ялалт, бүх цаг үеийн Грекийн ялалт, Александр хаан түүний ээжийн ялалт, хүүгээ өгсөн ч ачгүйгээ тэврээд Македоны эзэн хатан хааны үүргийг гүйцэтгэж амжиж чадсан Олимпиад хатны ялалт. Эр нөхрөө өгсөн ч Күүтэйгээ хамт 1170 оноос барын бэлчээрийг захирч чадсан дэлхий дахинд бар луу туула могоо төрвийг захирч чадахыг хас төргин. Тэр хас төрийг захирч чадсан хүн бол бүрт хатна. 9 настай хүүгээ 90 цент хүргэж чадсан нь 13 нас хүргэж чадсан тэр дөргөн хатна. Дээд удам өөлөн ихийн ялалтыг та нар үгүйсгэн үлмэж байгаа хужаа хар монголчууд гэдгээ таних тун батлаг тун бид тэнгэрт гар дэвсээ ялгана. Хэн хар сардар үссэн тэр хужаа хар монгол хэн тэргэл улаан сарн дор тэр сарыг хамтдаа бүтээсэн. Эсвэл тэр сарн дор нэгдсэн. Эсвэл тэр сарны дараа нэгдсэн. 3 үеийн нэгдлийг Чингисийн монголчууд гин. Яг одоо Исүкабаатар ялалтыг дахин батлах ялалт явагдаж байна. Юу ч ойлгохаа байсан бол зайлаачтай эрдэнэлгээ. Хужаа хар монгол болоод зайл. За. Тэгэхээр та нар одоо эцгийнхээ ялалтыг хийж дуусаад өөрийнхөө ялалтыг хийсэн тэр Чингисийн монголчуудын ялалт 3 дугаар сар загсны оронд тохино. Алтан загсны оронд тохиох учраас Монголын соёмбод 2 алтан загс байгаа. 2 лууг багтаагаагүй. 2 барыг багтаагаагүй. 2 бомб тулгаагүй тэнд. За ингээд та нар хар монгол болох уу? Аль эсвэл хэн болох уу? Исүкабаатрын албад бол чадаагүй та нар аль хэдийнэ? Ямар битээ? Хар амуурыг уруудсан юм чинь, онон морин уруудсан юм чинь одоо та нар Чингисийн монголчууд болох юм бол түүний үйл хэргийг дорн дахинд 17 дугаар зуунаас таниулсан тэрл алтан соёмбны 2 загсан дотор багтах эсгээ шийднэ. Энэ бол 2 дугаар сарын 8-9-ээс эхлээд 2 дугаар сарын 16-7 хүртэл
их Монголд нэгдэх сэтгэл зүрхээ итгэл үнэмштэй бэлдэж өөрийгөө сүнсээ ариусгаж нүглээ салах боломж олно гэсэн үг. Монголоо олоход 1000 жил хэрэггүй, нэг өдөр хэрэгтэй гэж хэлээд өг монголчуудын цагаалах ёс гэсэн номыг 86 ширхгийг хэвлээд би улсын их хурлын гишүүдэд, бүгдд нь засгийн газрын гишүүдэд танилцуулж байсан. Төр чин хар тангад төрийн чин байршил нь Манжин хааны алавтын нутаг, хар кредийн нутаг учраас энд Монгол төр сэргэн мандахгүй. Тэр чин алтан газар сэргэн манддаг учраас алтан төр гин, ахуй газар сэргэн манддаг учраас ахуй төр гин. Энэ бол ариг усандаж үл хамаарна. Энэ бол хар усны газар. Ядахнаа ишгэн мордыг булаалдан харилцан нэгэндээ бэлэгдэж байх Тэмүүжин Жамуух хоёрын нөхөрлөлд нэгдэж чадаагүй хар кредийн хар тойрлын нутаг. Тойрол чивэдэн хоёр яаж нөхөрлөх вэ гэхэд чивэднэрийн дондор хортмоогоо урсан орж ирж байгаа туулын голын ус орж ирсэн ч гэсэн хортмоогооны хорлол чи авталгүй надтай нүрээрээ уучраараа гэж хэлсэн ч тойрол нэлх сэнгэмтэйгээ урвсан шүү дээ. За луу бол хар Монголын бэлэгдэл мөн. Чи ойрдын зан базрын явдлыг ойрдын надтай булаалтахгүй. За юу эрдэнэ хэлгээ зайд хар Монгол хужаа Монголоо. 100 могооч нь 60-ны төгсгөл би эхлэлийн ярьж байна. Гал морин жил та нар могоо нарны зан үйл хийж хар сардаар нэгдэж байгаа чинь тамийн ёроолын төрөмлөд күр болоороо чамайг бүр хар Монголд одоо бүртгэжтэй. За чамайг блоклаад бас тархичин блоклаад зайлуулна. Намайг эсэргүүцсэн бүх хүмүүсийн тархийг блоклчдгийг. За юу. Тэгээд тэр тархинд нь ерөөсөн Манжин хааны зарилгаас өөр юм ордоггүй, түүнийгээ төвдийн хаадын бодлоос өөр юм багтдаггүй болгоод тархийг блоклчгаар нөгөөдөл чинь яг тэр гацаандаа ороод тэгэл түүгээрээ сүрдэг байхгүй юу? Би фэйсбүүкт блоклгаас гадна тархийг чинь блоклдог. Би хомс гүйлгэж чадна. Жишээ нь их Монголын үйл хэргийг дахин эхлүүлэхэд ямар бэрхшээл дэлхийд дахин дучрах вэ гэдэг үйл явцыг яг одоо Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Трамп гүйцэтгэж байгаа. Тэр бол их Монголын үйл хэргийг дахин эхлэх сурталчилгааг үнэгүй хийж байгаа. Би түүнд нөлөөлсөн. Тэр одоо түүнийгээ төгжээгээ над дээр ирж тайлуулах болно. Та нар харж бай. Би тэрнийг өрнө. Тэгэхээр Занбазар бол 17 дугаар зуунд 13 дугаар зууны үйл хэргийн төгсгөлийн тайлбарыг хийж дахин хэрхэн шинээр эхлэх процессыг эхлүүлсэн. Өөрөөр хэлбэл шинийн нэгний шинэ он тоолыг яаж эхлүүлэх вэ? Он тоолол мэдэхгүй бол тэгээд дуусж байгаа. За тэгвэл луу гэж солиорох юм бол урд хоёр луугийнх нь көлн чамаг яг болооглон үр хөвгт авгаатай хамаатан садантаа чин болооглон чи тэр юмжир дудамтайгаа гэрлээрээ. За юу. За тэгэхээр ийм асуудал байна. Дэлхийд дахинд их Монголын шин засаглалыг зарлаж байна. Та нар морин жил морины бэлчээр шилжих ёстой. Та нар могоо жилийн үйл явдлыг үргэлжлүүлэх шаардлагагүй байна. Энийг ойлгоод үгүй бол үгүй. Би бодвол та нартаа Монгол хүн мөн эсгээ чинь шинжих шинжээл хийн. Луу бол алтан луугийн орон бий. Шинийн 8 луга 17 магмын төрөлд явагдсны 8-дахь нь зүүн гарын хуурай мохорт алтан луугийн орон бий. Ганцхан тэнд энэтхгийн болоод номхон далайн ус ороогүй. Кайнасаа нэрэнд болсон 17 удаагийн магмын язрал явагдсан байдаг. Тэгэхээр энэ үйл явдлыг шинийн 8-нд л та нар зүүн гарын
Очир дараа бурханд сөхрөх гэж оролдоод чаддаггүй төвдөд та нарыг тохурхаад өшт татар болгодог шашны зан үүдийнхаа золиос болцгооно. Ойлгосон уу? Тэр алтан луугийн орно өнөөдөр дэлхийд зарлагдана. Тэр нь яаж дүрсэлдэг вэ гэхээр Хиттийн луу 4 көлтэй, Монголын луу хойд 2 көлтэй, урдаа 2 жигүүртэй байдаг юм. Ийм учраас алтан лууг жамчлан, алтан загсыг жамчлан, алтан могоог жамчлан, мөнгөний жамчлан. Энэ бол Пароны хаан алтан могоо Магнанда зөөж таниулдаг нь Монголын өв соёл 1228 онд Өгөөдөө хаан говьд зүр нутагшуулгахдаа эхлүүлсэн байдаг. Тэгэхээр монголчууд яагаад ойлгохгүй байгаа юм гэдэг юм. Эсэргүүцвэл тархинд бодоглогдно. Сайн мэдээ орохгүй. Эсэргүүцэл их байгаа учраас бодоглогдоод эсэргүү гэгэрдгүй, бясалгадгүй, ойлгодгүй шалтгаан одоо танигдаж байгаа. Тэгэхээр алс холд ховс гүйлгэж болно. Алс холд ойрыг үл хамаарч блоколж болно. Блоколж болно. Энэ бол тархийг захирах асар том асуудал. Тархисалтын олон улсын хүрээлэнд би нэг асуудал дэвшүүлсэн. Барууны зүүнний гэж яриад байгаа улс төр бол эхийн талаа эсвэл баруун тархиараа эсвэл зүүн тархиараа дагнан ажиллах процесс. А монголчууд бол өнчин тархиараа ажилдаг. Тэр нь нүд ба нухсыг л захирдаг. Нүд ба нухсыг. Тэн 64 нь мэдэрхүү би энд 2 нүд вэ. Тэрнээрээ бүхнийг харна, мэдэрнэ гэдгийг л асуудлыг шийддэг. За ингээд хужаа хар Монгол болох нь бодороо сайн дураар би яаж 40 жилийнхээ битүүнийг хийхийг барыг захирсан, бухыг захирсан 40 жилийн битүүнээ яаж хийхээ дэлхийд таниулна. Тэр цагт миний эсрэг муу үгийг хэлж муухай дөрөв бүтээснийхээ хариуд үрд тамд үлдэж Монгол биш хүн болж байгаагаа батлана. Би 6 хотын бүтээн байгуулалтыг эхлэнэ. Тэр нь тал тоосох тавихгүй, сохор заасны бараа харахгүй, хийх ажилгүй, зөвхөн өөхөх өдрөө хүлээх өлөн тангад дүрээ бүтээцгээ. Бид эндүү бардам шүү. Бид эндүү бардам. Би Монголын төр засагт албан ёсоор хандахгүй байгаа нь тэд нар албан ёсоор надыг аль хэдийнэ эсэргүүцсэн. Эсэргүүцэгчтэй хандаж болохгүй шалтгааныг Өгөөдөө хаан өнгөрсөн түүхэндээ баталсан. Дайсан нэг удаа танигдсан бол дайснаа нөхөр болгон авах боломжгүй гэдгийг санагтав. Тийм учраас намайг эсэргүүцсэн бүхэн үхэх ялтаа, үхэх ялыг дэлхийд зарлаж байгаад бахархалтайгаар гүйцэтгэн. Үхэцгээ хар хужаа монголчуудаа. Одоо хужаа гэдэг байгаа юмнаас салъя гэж бодож байвал хар сар дор Монголын цагаан сар гэж хуцаад тэнгэрт нь хар сар, газарт нь тэнгэрт байхгүйг ярьж хэлж хийх гэж оролдоод шинэлэн мэнлэн гэж хуцах хэрэггүй. Та нар улам бүр хуучирсаар байж өш татар бүр тартараа явуулсан нь Монголын улс төр, Монголын ард түмний итгэл үнэмшил бүгд эвдэрсэн, сүрсэн, хагарсан, хамхарсан байдлыг бий болгосон. Ийм учраас одоо ингээд хужаа Монголоо батлана. Хужаа Монголоо батлана. Хужаа хар Монголыг хар сардор батлана. Одоо та нар уг нь бол нэг ажиж харж агаад хин хужаа хар Монгол байсан бэ гэдгээ шордож батлах ёстой. Шорын үзүүрт өлгөж батлах ёстой. Нуугаад тэд нар хар Монголоо нуугаад залгалт хийгээгүй л чи хар Монгол гэдгээ батлах ёстой. Тэгэхээр одоо миний энэ лайвыг хүн болгоно шеэрлээд бүгдэд түгээ тараа. Тэгээд дараа нь гомдол байхгүй. Би хэрвээ бэрийн ёсоор хард өөр улс оронд алтан бэргний ёсоор тэрний үлөө таньдаг газарт нь энийг яриад явсан бол та нар гомдох байсан. Танихгүй мэдэхгүй та нарт би таниулж мэдүүлэх гэж зууралдаж эсэргүүг нь бодоглож эерэг нь би
тархин сэрэгжилж өгч байгаад баярлах ёстой. Миний зовлон дуусч чиний зовлон саваараа хальж амаараа хахаж гарах болтугай гэж хар монголчуудад ёрой. Тэмүжин Чингис хааны үйл хэргийг үгүйсгэн гутаан доромжлох гэж оролдсон үнэлэхүй тэнгүүдийн нэр нь дуусч байна. Юм болгоно хугацаатай. Тэмүжин Чингис хаан 800 жилийн дараа гэсэн үгийг одоо санагтун. 1225 онд Туулын хар шугууд ордоо засч хар татарын эсрэг, хар тангадын эсрэг тулаанд орж 25, 26, 27 оны 3 жилийн дайны золиосын газар зүүн байрлал бие асуудлыг тавьж байна. За ингээд тангадуудаа, манжуудаа, хар монголчуудаа, төвдүүдээ Монгол оронд гიშгэх газар амьд байж амьсгалах өдрийн тоогоо дуусч байна гэж таних хэрэгтэй. Агуу Монгол, Великая Монголия гэдэг нь яаж сэргэн мандахыг таниулна. Харин Большая Монголия буюу их Монгол нь яахыг бас таниулна. Нялхас байнга буруу зүгт ханарч, буруудаж явдгийнхаа баталгааг таньж, мөхөх сонхийн горим 10,000 жилийн төгсгөлд эхэлнэ. Юм гэж хугацаатай. Одоо яг сүүлчийн элсэн ширхгүүд унаж байна. 10,000 жилийн элсэн цагны 40,000 жилийн 300,000 жилийн гэх мэтээр. Тийм учраас та нар яг одоо Тэргэл улаан наранд багтах уу? Тэргэл улаан өдөр Тэмүжин Чингис хаан 9 цагаан сүлдээ тагчсан өдөр Монголд өнөөдөр цагаан цасан хучлахтай байгаад багтах уу? Гиттийн хар тэнгэр дор, гиттийн хар газарт багтах уу гэдгээ сонгоцгоо. Хар Монгол сөнөх болтугай хужаа хар монголчууд үе олнараа танигдах болтугай газар тэнгэр хоёрт. Тэгээд энэ жилээс эхлээд сайныг бүүз, нарыг бүү хар, сарыг байнга бушнаасаа харыг нь хайж явах болтугай гэж тэнгэрийн дэскэлийг та нарт хүргсөө. Сөн түгээ хажаа хар монголчууд. Харин Чингисийн монголчууд олшрах эсгээ өнөөдөр шийднэ. Та нарын бахархал 3 дугаар сард байгаа шүү. Энэ бол Исүкабатраас урваж 6 дахь метр хөдөө багтаж онон морин гуруудсан хар монголчуудын хар нүүдлийн зам та нар хар сардаар эхлүүлж байгаагаа танаараа баяр